Улсын их хурлын дэд даргаар хэмшүүдээ. Төсвийн тухай хууль, төсвийн тогтвортой эдийн тухай хууль зэрэг төсвийн бодлогын 14 гол хуулийн дэмжлэг өөрчлөлт оруулах тухай хуулийн зөвлөдүүдийг Улсын их хурлын нэр бүхий гишүүдийн зүгээс одоо Улсын их хурлд өргөн барьж байна. За төсвийн сайн засаглалыг бүрдүүлэх үүднээс төсвийн сахилга бат, төсвийн тогтвортой байдлыг бий болгох, төсвийн төлөвлөлт ил тод байдлыг сайжруулах, за олон нийтийн оролцоо хяналтыг дэвшүүлэх, за гадаа зээл тусламж болоод өрийн хязгаарлалтын хүрээнд төсвийн шинжилгээний дөрвөн бодлогыг болвол энэхүү хуулийн төслийн хүрээнд бодлого болгон дэвшүүлж байна. За ингээд хуулийн төслүүдийг Улсын их хурлын гишүүдийн мараг тал гараа хүн буюу 34 гишүүд дэмжин санаачилж хамтран санаачилчаар бас оролцож байгааг та бүхэнд бас энд онцлон тэмдэглэе. За хуулийн төслийг хууль санаачилтын зүгээс 4 сар гаруй хугацаанд 200 гаруй эрдэмтэн судлаачд болоод ихтэй сургуулиудын багш нар замун мэрэгжлийн холбоодуудын саналыг нэгтгэж энэ олон жилийн бодлогын алдаанууд болон за үүнийг залруулах хөгжлийн гарт шийдлүүдийг бол энэ хөө хуулийн хэлбэрт нэгтгэн одоо дэвшүүлж байгааг та бүхэнд бас уламжилж байна. За юуны өмнө бас төсвийн шинжилгээг дэмжиж хуулийн төслийг хамтран санаачилж байгаа одоо хууль санаачилгчтай болон хуулийн төсөлд одоо санал зөвлөмжөө ирүүлсэн эрдэмтэн судлаачдаа бас энэ хөө эндэр дээрээ салхалыг дэвшүүлж байна. За төсвийн тухай хууль, төсвийн тогтвортой эдийн тухай хууль түүн тусгацсан тусгай шалгуурууд бол нэг талтаа энэ төсвийн сахилга батны асуудал. Төсвөттэй холбоотой хууль тогтоомжийн хэрэгжилт болоод төсвийн суурь зарчмууд үндсэндээ хууль батлагдсанаас хойш 13 жилийн хугацаанд нэг талдаа үр дүнтэй хэрэгжиж чадаагүй гэж болоод дүгнж болохоор байгаа даа. Тухайлбал 13 жилийн хугацаанд энэ хэлбэртгүй мөрдөгдөх ёстой байсан хуулинд нийт 13 удаагийн нэмэлт өөрчлөлтөөр төсвийн тусгай шаардлагуудыг бол өөрчилж ирсэн. За мөн 2012 оноос хойш төсвийн энэ 10 жилийн хугацаанд төсвийн дүнд хугацааны бодлогын баримтчг болох, стратеги баримтчг болох, төсвийн үрэний энэ 10 удаа батлах ёстой баримтчг маань 32 удаа бол өөрчлөлт орж ирсэн нь бол бас үнийг үлдэж байгаа. За төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн үндэс суурь болсон гол үндсэн асуудал бол энэ баялагын санг бий болох, хуримтлал үүсгэх асуудал байгаа. За энэ бол өөрөө суурь зарчмын асуудал. Тэгэхээр төсвийн тогтвортой байдлын хуулийг мөдөөс улбаалаад өнөөдөр ирээдүйн сан болоод докторжуултын санд ирээдүйдөө бид бүхэн бас ангалтай баримтлалыг үүсгэх асуудал бол анхаарал хандуулах, энэ өөрчлөлтийг бол хийх цаг нь болж байгаа гэдэг бол одоо харж байгаа. За 2004-с 2019 оны хооронд би зүгээр нэг жишээ гэлэхэд уул уурхай орлогын нийт 95% бол бид бүхэн хэрэглээндээ зарцуулж иржээ. Зөвхөн багахан хувийг л ирээдүйдөө хуримтлуулж байгаа байдал бол бас үнийг илэрхийлж байгаа. Бодит илэрхийлэл болоо гэж бол бас бодож байна. За мөн олон нийтийн бүрдүүлсэн татвар буюу энэ төсвийн шийдвэр гарах бүхий л үе шатанд энэ олон нийтийн оролцоог, олон нийтийг мэдээлж хэрхийг бол хангах энэ бол зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгэхээр төсвийн засаглалын институцуудын бие даасан байдлыг нь би нэмэгдүүлэх, улс төрийн нөлөөлөс ангид байлгах энэ нөхцөлийг бүрдүүлэх асуудал бол бас бид бүхний анхаарах ёстой чухал асуудал нэг болж байна. Тэгэхээр олон нийтийн оролцоог хангах, улсын төсвийн ил тод байдлыг бий болгох, хямд хариуцлагыг наривчлан тусгахад бол онцгойлон гарах зайлшгүй шаардлага бол бий болсон гэдэг энэ асуудлыг би бас үндэслэл хэсэгтээ бас тавхандаа хэлж байна. За мөн одоо төсөв болоод гүйцэтгэлтэй холбоотой хяналт тавих, хариуцлага тооцох энэ одоо хуулийн шаардлагуудыг бол наривчлан зохицуулах бол шаардлагатай байгаа. Тэгэхээр цаашдаа бидний хувьд бол бас энэ ирээдүйд ирээдүйн хойч үед энэ төсвийн засаглалыг сайжруулах зарчмын хүрээнд бол бас нэг энэ суурь төсвийн одоо реформ үүсгэж төсвийн сайн засаглалыг бэхжүүлэх энэ өөрчлөлтийг бол хийх цаг нь бол болжээ гэж бол бас харж байгаа. За энэ хүрээнд тухайлбал нэгдүгээрт улс орны эдийн засгийн аюулгүй байдал төсвийн хугацаанд тохиртой байдлыг хангах үүднээс альч улс төрийн хүчин ирэх барьж байсан, альч засгийн газар бүрдсэн төсвийн үндсэн хууль болсон энэ төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг заавал мөрддөг бол байх ёстой. Энэ үднээс төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг заавал хэрэгжүүлдэг байх, суурь зарчмыг мөрдөх энэ зохицуултыг бол бас тусгаж оруулж ирсэн гэдгийг хэлэх байна. Хоёр жил жилийн төсвийн хууль батлагтаа зэрэгцээд төсвөттэй нийцүүлж, нэг хэн жилийнхэн төсвөттэй нийцүүлж бид нар төсвийнхаа хүрээг өөрчилдөг нь буруу шиг бол бас өөрчлөх энэ асуудлыг хуулийнхаа үндсэн суурь зарчмаар шидэгдэх болох нь өөрчлөлтийг бол бас нөлөөр өнсөж орж иж байгаа. Төсвийн бүрдүүлэгч, татвар төлөгчд болсон одоо иргэд төсвийн төлөвлөлт боловсруулалтанд анхнаас нь оролцоог хангах, замун төсвийн талаарх мэдээллийг ил тод байлгах өөрчлөлтийг бол бас энэ хуулийн өрөөнд хийж байгаа. Төсвийн хүрээний мэдээлэл, төсвийн төлөвлөлтийг иргэд олон нийтийн хяналт болон төсвийн тогтвортой байдлын зөвлөл, төрийн аудитын байгууллагын хамтын оролцоо хяналтаар бол дүгнэх боломж олцоо бол бас энд
хуулийн өөрчлөлтүүд бий болно гэж бодож байгаа. За дөрөвт иргэд болон иргэдийн төлөөллийн байгууллага болсон улсын их хурл төсвийн талаах мэдээлэлээр одоо тухай бүр хангагдах хангалттай хугацаанд танилцаад шийдвэр гаргахад бол олон нийт оролцох хэрэгтэй байхаар бол бас тусгаж оруулж ирж байна. Энэ чүднээс одоо төсвийн хуулийн өрөөнд мөрдөгдөж ирсэн төсвийн цагдалбарт бас тодорхой томоохон бас өөрчлөлтүүд хийж байгаа. Төсвийн төслийг үеийн үе засгийн газар 10 сарын 1-нд өргөн барьдаг байсан бол энэ удаагийн хуулийн өөрчлөлтөд засгийн газар өргөн барих хугацааг 1 сараар наашлуулж 9 сарын 1-нд өргөн барьдаг байхаар ингэснээр олон нийт болоод улсын их хурл за мөн одоо иргэний нийгмийн байгууллагууд энэ чиглэлийн одоо мэрэгжлийн судлаачч гэсэн төсвийн төсөлтөд хангалттай хугацаанд танилцах шийдвэр гарах хугацаа нь 9 сарын 1-нээс 11 сарын 15 буюу 75 хоног болж өмнөхөөс одоо 35 хоногор нэмэгдэх нь боломж олцвол бүтнэ гэж бол харж байгаа. За төсвийн хяналтын байгууллагууд буюу улсын хурлын нүжих болох одоо төсвийн доктортой байдлын зөвлөл үндэсний аудитын байгууллага хамгийн багадаа 20-25-ийн хугацаанд төсвийн төлөвлөлтөд танилцаж санал дүгнэлт гаргах. За ингээд олон нийтэд заавал мэдээлэхээр бол төсвийн хууль хүрээнд бол тусгаж өгсөн. Тэгэхээр энэ мэрэгжлийн байгууллагын гаргасан мэрэгжлийн өмсүүдийн гаргасан одоо санал дүгнэлт гарсны дараа бол заавал улсын хурал хилцэж эхлэх зөвхөцүүлт бол бас энэ хууль хүрээнд бол тусгаж гаргаж ирсэн. За мөн одоо гадаа зээл уламж өрийн хязгаарлах бодлогын хүрээнд бол зээл уламж хөрөнгө оруулалтын ач холбогдол үүргөөж энэ үр ашиг ирэмбээр нь ангилж гаргах үр ашиггүй салбарт хөрөнгө оруулалт хийхийг бол бас хязгаарлалтыг хийх зохицуулалт тусгацсан байгаа. За мөн засгийн газрын нийт үрийн дүн болон бүтцийн мэдээлэл за мөн ирээдүйн санд хөрөнгөлтлөх хөрөнгөлтлийн дүн бол төсвийн төсөлд эзэрэнгүй тусгах төсвийн бүрдүүлэг бүрдүүлбэр хэсэг бол болохоор бол ингээд тусгацсан байгаа. За энэ тус нэг онцлог зүйл нь ер нь төрөө санхүүждэг төрийн болон одоо орон нутгийн өмчөд аж ахуйн гэж байгууллагуудыг энэ тэмдэглэлт өдрөлөг ойн баяр танд тусламж өгөх нийгмийн шинжтэй үйл ажиллагаа төсвийн алдагдал нөх зэрэг байдлаар санхүүжүүлэхийг бол хориглох нь бол зүйтэй гэж бол үзэж байгаа. За мөн одоо хувийн хвшлээс альваа төрийн бус байгууллагуудаа санд мөнгө татах шахаж шаардахыг бол бас мөн энэ хуулийн хязгаарлалт төслүүдийг бол бас тусгаж оруулж ирсэн. Тэгэхээр энэ хуулийн шинжилэл маань бол цаашдаа бид өгөхний хийгдэх ёстой төсвийн сайн заслыг бэхжүүлэх хүрээнд бол авах ёстой арга хэмжээнүүдийн одоо шийдлүүдийг бодлогын баримтчлах болгох мөн одоо хууль хэлбэрт оруулж таахан дөрөнгө барьж байна. Ингээд улсын их хурлын эрхэм шүтээ төсвийн засаглалыг бэхжүүлэх үднээс төсвийн одоо шинжилгээ хэрэгжүүлэх засаглалын олон жилийн алдаа сургамжийг засаг залруулах үднээс босруулсан хуулийн зүйлүүдийг төсвийн шинжилгээний бодлого болгон дэвшүүлж байгааг одоо та бүх манаас хүлээн авч шийдвэрлэх шийдвэрлэхийг бас та бүхнээс хичээнгүй гол гож байна. Баярлалаа.